Окей. За өдөр дараагийнхаа хичээлийг лекцийг кофеин кофе шоп хийхээр ирлээ. Сайн уу? За, кофений өдрийн лекц шах. Манай өрөөнд бас жоохон гэрэл хийх гэдэг. Гадаа цастай. Баяна. За ингэ. Хей. За, сайн байцгаана уу? За өнөөдөр ээлжилт одоо санхүүгийн хадгаламжийн талаар богино хэмжээний сургалт эхэлж байна. За өнгөрсөн хугацаанд бол бидний ярьсан зүйл бол зохиомжтой ядуурлын тухай. За тэгээд өртөө бэжж хэрхэн яаж та хадгаламжийг бий болгох талаа буюу зэрэгцээ баланс, хоёр дансны арга буюу одоо хэрэглээний дансныхаа суурь зарчмыг сайжруулах гэдэг аргын талаар ярилцсан. За өнөөдөр удахгүй шинэ жил болж байна тийм. Өнөөдөр чи 12 сарын 2-ны өдөр. Тэгээд шинэ жил болж байна. Хүмүүс маш их хэмжээгээр одоо 6 цэнгэлийн одоо сар эхэлж байгаа учраас өөрсдөө хадгаламжинд маш айхтар аюул нүүрлж байгаа бах. Жохон цоглоосон мөнгө нь ингээд одоо гарч авахд том бэлэн болсон байна гэж болгоомжилж хардж байна. Тэгээд тэр утгаараа та бүхэн мөнгөө 6 цэнгэлийн сар дээр тэсвэрлээд хадгалаад гараасаа гэж уриалах гэсэн. За өнөөдөр миний ярих агуулга юу юм бэ гэхээр маш энгийн та бүхэндээ нэг зүйл ярих гэсэн. За надад өнөөдөр их тулгарч байгаа асуудал юм гэхээр ер нь бол бидэрт болохоор бид бол мөнгөтэй байж үзээгүй гэдэг нэг ийм бидэрт зовлон тулгарч байна л та. Ерөөсөө бид нар өөрсдөө мөнгөтэй байж үзээгүй. Тэр байдлаас болоод тийм мөнгөтэй байж үзээгүй учраас дансандаа жохоо мөнгө байлгах гэхэл нөгөөтгөө үрчих гээд. Тэгэхээр танд тавих нэг асуулт байна. Дансандаа 30 сая төгрөгтэй байж үзсэн үү гэж. Тэ. Тэгээ байж идэг. Ерөөсөө тэрийг үрдэггүй, хэрэгэлдэггүй. Ер нь тэрэнд ингээд санаа зовдөггүй. Тэгэхээр хэр хугацаанд та ийм мөнгийг дансандаа зүгээр л байлгадаг вэ? Тэ байлгаж ирсэн бэ? Нэг хэрэгэлдэггүйгээр, хэрэглэхгүйгээр. Тэгэхээр энэ асуулт юу юм бэ гэхээр бидэнд бол яг нэг энэ зовлон ирээд байна л да. Бид хадгаламжтай болох гэдэг бидний хамгийн том саад бэрхшээл авчирж байгаа зүйл бид үнэхээр хүрэхгүй байгаа даа биш. Биднэрт байгаа мөнгийг бид нар 50 байлгаж чаддаггүй нэг юм л зовлон бид нар дээр тулгарч ирчээд байгаа. Бидний маш том асуудал байна гэдэг зүйл анзаарагдаж харагдаж байна. Тэгэхээр тэр утгаараа бол өөрийнхөө дансанд буюу зүгээр мөнгөтэй байдаг ийм дасгалуудыг бидэрт одоо бий болгох хэрэгтэй. Энэ яг бидний буруу гэхээс илүү ер нь зүгээр монголчууд өөрсдийн дансанд тодорхой хэмжээний мөнгөтэй тэр нь байж идэг ийм төсвөртэй байдал бидэрт өнгөрсөн хугацаанд байсан үгүй юу гэдгийг бол сайн хэлж мэдэхгүй байна. Миний хувьд бол байж үзээгүй учраас надад бол энэ бэрхшээлүүд бол нэлээд тулгарч байгаа. За тэгвэл одоо өнөөдрийн ярих гэдэг сэдвийн маань гол бас мессеж юу юм бэ гэхээр аль болох өөрийнхөө хэрэглээ рүү мөнгийг багаар нэвтрүүл гэж байгаа тий. За хэрэглээ. Тэгэхээр хэрэглээний дансанд ямар зүйлүүд ангилагддаг вэ гэхээр түрүүн бол хоёр дансны аргаар зохиомжтой ядуурлал хийхэд хэрэглээгээ багасгах тань гэдэг бид нар нэг хичээл үзсэн байгаа. Хоёр дансныхаа хэрэглээний дансны суурь лимитийг сайжруулах гэдэг хичээл үзсэн байгаа. За өнөөдрийн миний хэлэх гээд байгаа зүйл бол ер нь ингээд мөнгө хураасан, баяжсан гэх юм уу те санхүүгийн эрхчлөөнд төрсэн хүмүүсийн нийтлэг хувь хүнийх нь өөрийнх нь зан төлөв ямар байдаг вэ гэхээр өөрийнхөө амьдралыг аюулгүй байлгахын тулд өөрлөгөө одоо хэрэглээр байгаа гэх юм уу да те мөнгийг маш багаар нэвтрүүлсэн ийм нийтлэг жишээ дүр зургууд бол их харагдаж байна. Над руу орж ирж байгаа за 800 мянган төгрөгийн цалин одоо буулаа гэж бодъё л та тий 800 мянган төгрөгийн цалин буухад миний хэрэглээ рүү орно гэдгийг за хэрэглээнд болохоор юуг ангилах вэ гэхээр эхний ээлжинд бол хэрэглээгээ бол танах буюу багасгах техник бол хоёр дансны аргаар үүсэн. Одоо бол үргэлжлүүлээд хэрэглээгээ илүү утгачлж ангилах хэрэгтэй гэдэг зүйлийн талаар та бүхэнд тайлбарлах гэсэн. За 800 мянган төгрөгийн цалин ороод ирэхэд үнийг хадгаламж руу бол 40%-ийг нь одоо шилжүүлээд хийч. За тэгэхээр хадгаламж руу 40%-ийг хийн гэхэлэр за 50%-ийг нь хадгаламж руу хийх юм бол энэ бол 400 мянга. За 40% нөх юм бол нэг за 450 мянган төгрөг нь хэрэглээнд үлдэх гээд нэг хүмүүс ойлгох бах. 40% нь гэхэлэр за нэг 350 мянга орчмыг нь хичээл та тий. За энэ яг нарийн тооцож гаргаагүй учраас
За 350-ыг хийчихлээр 800-аас 350 басхлаар танд бол одоо 450 мянган төгрөг үлднэ. За энэ 450 мянган төгрөгийг та яах ёстой юм бэ гэж. Шууд тэгээд энийг хэрэглээр нэвтрүүлэх үгүй энэ бол тийм сайн арга биш. Тэгэхээр хэрэглээний дотор байгаа нэг чухал зүйлийг ялгаж ангилъя. За хэрэглээнд болохоор маш том хэмжээний зээл, одоо ипотекийн зээл, тий. За ипотекийн зээл рүү болохоор энэ чинээс дахиад одоо орж исэн 450 мянган төгрөгийнхөө 50%-ийг нь хийхлээр за 230 мянган төгрөгийг хийчих. За 230 мянган төгрөгийг болохоор бид нар болохоор нэг хэрэглээгээ нэг утгачлж ангилах гэж шүү дээ, тий. Ипотек, тий. За энэ зээлийн дансаар мэдээж бол ипотек төрөхгүй. За тэр нь хамаагүй. Ямар ч сан ингэж хийчихэ. За түүний дараагаар яах вэ гэхээр танд одоо хэд үлдэж байгаа юм? 230-ыг хасчихлаар танд тийм ээ. За одоо нэг 210 мянган төгрөг үлдэж байна л та тий. За 210 мянган төгрөгнөөсөө дахиад одоо ангилал хий тий. За 210 мянган төгрөгнөөс бол би бол 100 мянган төгрөгөө бол одоо юу руу бол хийчих. Зугаа цэнгэлийн данс руу бол хийчих. За зугаа цэнгэлийн данс гэдэг нь ямар данс юм гэхэлэр өнөөдрийн шинэ жилийн тухай ойлголч үү. Яг хүмүүс бол найз нөхдөдөө уулзах энэ төр гэж ойлгодог байх. Илүү бол би одоо шинэ жил тэмдэглэх, төрсөн өдөр тэмдэглэх гэдэг юм данс руу хийчих. За түүнийхээ дараагаар энэ бол ирээдүйд гарах одоо гинт гарч болох эрсдэл гэсэн үг шүү дээ тий. За түүний дараагаар дахиад надад одоо хэд үлдэж ийн гэхэлэр ингээд одоо хасаад явхад бол эхнийх бол хадгаламжтай тий. Хадгаламж руугаа 350 хийсэн. Дараа нь 450-ыг үлдсэн. За үлдэгдлээс нь би дахиад 230-ыг болохоор ипотек руугаа хийсэн. За энэ хэрэглээгээ ялгаж ангилсан гэсэн үг. За түүнээс үлдсэн нь болохоор 210 бисэн. За 210-аас би 6 цэнгэл руугаа нэг 100 мянгаыг хийцэн. За одоо үлдсэн нь болохоор одоо хэд үлдэж байна? 110 мянган төгрөг үлдэж байна л та тий. За 110 мянган төгрөгнөөсөө дахиад магадгүй одоо хэрэглээгээ дахиад нэг англи. Бидний хэрэглээнд урт хугацааны туршид гинт их гарах мөнгө эсвэл яг одоо гарах мөнгө гэдэг юм хоёр төрлийн хэрэглээ байгаа. Урт хугацааны туршид гэдэг нь за нэг ойролцоогоор 10-аас 15 хоногийн дараа ч юм уу эсвэл 1 сар 2 сарын дараа гардаг мөнгийг бол урт хугацааны дараах хэрэглээ гэж үзэж байгаа. Хэрэглээний ангиллалын талаар ярьж байна л да. Тэгэхээр энд болохоор 110 мянган төгрөг үлдснээсээ дахиад надад урт хугацааны хувьд гарах миний хувьд бол байдаг зардал бол аялал байна да. Тэгэхээр аялалд бол би 50 мянган төгрөгийг цаашаа хийх байсан. За ингээд 50 мянган төгрөгөө аялалдаа хийчих. За ингээд үлдсэн нь хэдэн төгрөг үлдэж байна гэхэлэр 60 мянган төгрөг үлдэж байна л да. За энэ бол таны өнөөдөр дараагийнхаа орлогыг одоо олтол хэрэглээнд үлдээ гэж байгаа юм л та. Тэгэхээр энэ бол өөрлөгөө бага мөнгө нэвтрүүлдэг фильтр чинь ер нь хэр их вэ? Хэрэглээнд би өнөөдөр 60 мянган төгрөгөөр хэрэглээнд маань 60 мянган төгрөг байгаа бол шууд хүмүүс хаанаач хүрэхгүй гэж хүмүүс шууд ярих л байна л да. Гэтэл бол ер нь бол энэний цаана хоёр том асуулт үлдэж байгаа юм байна гэдгийг одоо сүүлдээ анзаарч байна. Аль болох өөрлөгөө ингээд фильтртчдэг. Хадгаламжаараа хамгийн ихний хадгаламж бол хамгийн ихний таны орлогын фильтр байх хэрэгтэй. Буюу одоо мөнгөний чинь танддаг зүйл байх хэрэгтэй. Түүний дараагаар мэдээж бол томоохон зээлүүд чинь. Тэгээд дараа нь үлдэгдэл үлдэнгуу та тэгээд ирээдүйд гарах хэрэглээгээ ангилж байгаа. Хэрэглээгээ. За энэ 6 цэнгэл бол тэгтээ тэргүй тухайн үедээ болчих штэ гэж бодохгүйгээр энийг тодорхой хэмжээний одоо дансанд тусгаалan хийх хэрэгтэй. За тэгээд одоо ялангуяа шинэ жил тэмдэглэнэ гэдэг асуудал яригдэн шүү дээ. За түүнийхээ дараагаар аяллалын данс энэ бас тодорхой хэмжээний хэрэглээ чинь байгаа. Тэгэхээр удахгүй та энэ аяллалын дансандаа бас ингээд ангилал үсгийг ялгаачих хэрэгтэй гэдэг зүйлийг ярьж байгаа юм л да. За энэ зарчмаар яваад танд үлдэж байгаа 60 мянган төгрөг л орж ирж байна. Тэгэхээр өнөөдөр дэлхийд дээр одоо бизнес эрхэлдэг ч юм уу ер нь бол тэр бомтон болсон хүмүүсийн амьдралын цаад хэв маягийг судлаад үзэхлээр өөрлөгөө ямар ч үед хэрэглээний систем хэрэглээрээ маш бага мөнгө нэвтрүүлдэг. Хэрэглээрээ 800-аас шууд одоо юу гэдэг зөвхөн ипотекэд төлөөд үлдснийг нь хэрэглээрээ нэвтрүүлж байгаа хүмүүсийн амьдрал огтоох одоо сайжирсан жишээнүүд бараг олддгүй юм да. Дийлэнхтэй бол өөрсдийнхөө нэг одоо хэрэглээ нөсөөд тий зардал нэмэгдээд улам амьдралынхаа авж хэрэгжилж байгаа зүйлээсээ таашаал авах болоод ингээд амьдрал сайжрахгүй байна.
Тэгээ бүр сүүлдээ хэрэглээ өөрөө томорчлохлоор зээлийг улам нэмж томруулдаг. Одоо утасны зээл авчдаг. Эсвэл ипотек дээрээс гадна дахиад машины зээл авчдаг. Тэгээ нэмдэг нь бас гоё камера авъя гэд камер авчдаг тий. За өөр юу гэдгийг өнөөдөр гинт орой гоё тоглолттой юм байна үзчихье гэдэг дахиад муу гаргацдаг. Ингэсээр нөгөө хүмүүсийн хэрэглээ дэндөх хэрэглээг хянах хамгийн том боломж байгаа. Гэтэл хэрэглээг ингэж томруулаад ахлаар бидний амьдрал дээр өөрчлөлт, сайжралт, ахиц дэвшил гэдэг зүйл бол өөр алга болж эхэлдэг. Гэтэ өнөөдөр бол хэрэглээг танаад ирээдүйд хэрэглээгээ баг багаар ингэж тэлэх боломжийг хайх хэрэгтэй гэдэг зүйлийг нэг талаас нь хэлсэн. Нөгөө талын бидний өнөөдрийн хичээлийн гол бас зорилго юу юм бэ гэхээр яагаад ингэж 60,000 төгрөг ингээд хэрэглээнд үлдээч вэ гэхээр мэдээж 60,000 төгрөг авирынхаа одоо хоол хүнсэнд хүрэхийн тулд манайх бол энэгээр 4 өдөр ч юм уу 5 өдрийн өглөөнийхөө цаг авчдаг өдрийнхөө хоолнд болохоор гэртээ одоо мах аваад бэлтжсэн байхад бол тэр бол нэг их мөнгө гардаггүй. Тэгэхээр надад энэ нэг даалгаар би ухаалаг сонголт хийх шаардлагатай болж байгаа. Нэгт хэрэглэн дээр. Хоёр дахь нь юу юм бэ гэхээр нэг нь 60,000 төгрөг хүрэхгүй учраас дахиад би хэрэглээнд дутагдал үүсдэг тий. Одоо хүрэхгүй байх та. Яаж амьдрах юм бэ? Дахиад мөнгө хэрэгтэй болно. Таны цалин хүрэхгүй байна. Тэгвэл асуултын хариултыг дахиад хайна. Яаж орлогоо нэмэх вэ гэдэг. Тэгэхээр хэрэглээнд тулгуурсан орлого нэмэхийн тулд та нэмэлт цагаа ашиглах хэрэгтэй. Мөн бас одоо хүмүүст өөрийнхөө мэргэжлэрээ зөвлөгөө өгөх хэрэгтэй. За тэгээд ажил дээр илүү цагийн санал тавих хэрэгтэй. Ер нь юу ч байж болно. Ингээд нөгөө ухаалаг хэрэглээн дээр тулгуурласан одоо хадгаламжийн системийн талаар өнөөдрийн хичээлийг та бүхэнтэй хүргэж байна. За ингээд дараагийн удаагийн сэдв дээр уулзцгаая. Ер нь бол их мөнгөтэй байх буюу ер нь мөнгөтэй байж үзэх дасгалыг өөрийнхөө амьдралд эхлүүлээрэй гэж танд уриалъя. За тэгээд энэ бол миний хэрэглээр угаа буюу өөр л угаа хэрэглээр угаа мөнгийг маш сайнаар фильтрдэх буюу одоо танах байдлаар хэрэглээр угаа бага мөнгийг оруулах ингээд хэрэглээг ухаалаг болгох зарчим руу чиглүүлж байгаа минимал одоо системийн амьдрал руу орох гэж байгаа алхам гэж ойлгож болно. За баяртай.